Сайн байцгаана уу, үзэгчдээ. Хэсэг хугацаанд хувиар андуурагдсаны тул би юмнуудаа оруулж чадсангүй. За, тэгээд одоо та бүхэндээ оруулнаа. Юу хийх вэ мэдээч? Новш гэж. За, би эхогоо багасгаад хамгийн сүүлд нэг юм биччихээсэн. Аймар эхотой байгаа. Би бол хэдэн дуу дуулсан ш. Та нарт сонирхолтой бол за та нар ч намайг зайл гэх байх л та гэж. За. Одоо ингээд эхэлцгээе, мэдээж энэ бол харж гин үү та нар? Юу вэ? Оо, Solo Leveling манга маань явж байна. За, одоо хараатгая. Нэг нэг. За. Энэ удаа өргөн дэлгэцэрсэн. Дараа нь гоё бичнэ. Энэ бол бид Жежу арлын шид чулуунаас авахгүй гэсэн гэрээ. Яагаад? Оронд нь бид Сүн Жи вангуучийг хөлсөлмөөр байна. Аа. Тэр ангуучдын холбооны хүн биш болохоор харамсалтай байна. Аймар тэнэг уншаад байна те би. Ойлголоо. Гэсэн Солонгосын холбоогоор дамжуулахгүй бол түүнтэй холбогдож чадахгүй. Бид таныг бидний өмнөөс суугаад өг гэх гээгүй. Бид ердөө л түүнтэй тохиролцох боломж хүсэж байна. Тэд ганц энэ боломжийн төлөө ийм их хэмжээний мөнгө өгөх гэж байна гэж юу? Гётё байхгүй болсон болохоор тэд одоо эсрэг хаалгыг хаагүй хүн байхгүй. Сүнжи ангуучийн хүчийг үзвэл энэ муу санал биш. Энэ талаар орчуулагчгүй ярилцъя. Та Япон хэл мэднэ гэж юу? Намайг бага байхдаа аав минь Японд жижиг бизнес эрхэлдэг байсан юм. Холбооны ерөнхийлөгч Мацумото. Хэрвээ шалихгүй зал гаргана гэж бодож байгаа бол одоо больсон чинь дээр. Та юугаа яриад байна? Богино хилд бүлгэм тантай холбоогоо тасалсан гэсэн цуурхал байсан. Та яаж Богино хилд бүлгэм Японы ангуучдын холбооны санхүүжилтээс татгалзаж зөвхөн засгийн газрын дэмжлэгийг л авч байгааг сонсоход ойлгомжтой байсан. Анх богино хилд бүлгэм Японы ангуучдын холбооны гар өршгөл байсан. Тэд Готи Рюжигийн нөлөөгөөр эс зэрэглэлийн ангуучдын хялбархан татдаг байсан. Одоо тэгэх хэцүү болсон. Хоёр мангас байсан байж шүү дээ. Богино хилд бүлгэмийн уналтаас хойш бусад бүлгэмүүд хоорондоо хүч чадлын төлөө тэмцэлдэж холбоо тэднийг хянаж чадахаа больсон. Тийм биз дээ. Хэрвээ энэ хаалгыг хааж чадахгүй бол би хариуцлага холбооны ерөнхийлөгч Мацумото бүх хариуцлага таны мөрөн дээр буух болно. Бүх хариуцлага гэж байгаа юм би бигээ буруу уншиж. Таны санаа босромог байсан ч Гото Япон улсыг төлөөлж байсан. Богино хилд бүлгэмийн алдагдал болон Гото Рюжигийн амь нас. Бүгд таны буруу. Таны буруу болох болно. Бас шалихгүй аахар сайхар зал ашигласны хариуцлага. Энэ Японы дамжуулагчийн хар хайрцаг. Энэ Готогийн багийнх байсан. Чи намайг мэдэхгүй гэж бодоо юу? Шидэт чулуунуудыг яах талаар ярих нь буруу хэрэг. Хэрвээ энэ цацагдвал эргэж чамайг улам их буруутгана гэж бодохгүй байна уу? Бяцлах. Я, манай хүн бол сүрийг үзүүлж штэ. Гэсэн ч тийм өрөвдөлтэй зүйл хийсэн нь тийм ч хачин хэрэг биш. Нэг хүний залинаас болж нэг улс үгүй. Ази төв бүхэлдээ аюулд орж болохгүй. Чи Сүнжүү ангууч талархах хэрэгтэй. Энэ хөшөөнүүд дуусахгүй нэ. Бултахад хэтэрхий оройтсон. Тэгвэл захирагчийн гар. Өө, нөгөөдөг чинь сүмдээ орчихсон. Алаан болж байна. За, тэгтээ тэр Solo Leveling Animation-ыг animation биш ээ. Solo Leveling. Анимыг хийсэн компанийг хараал ид. Ялангуяа тэр Fight Ring-ийг хараал идэг. Захирагчийн гар эцсийн төлөвтөө хүртэл сайжирч захирагчийн эрх мэдэл боллоо. Аюултай байлаа. Одоо би хүчтэй болсон, шууд цохилт авч болохгүй. Би эхлээд тэрийг дуусгах хэрэгтэй. Гуйлт. Дахиад нэг туяа. Би түүнээс илүү хурдан байж чадвал түүний харах цэгт гарч чадна. За ер нь би түүнээс илүү хурдан байж чадвал түүний сохор бүсэд орж чадна л гэсэн үг юм байна л даа. Захирагчийн мэдэл. Энэ хүч чинь өмнөхөөсөө жоохон илүү ч гэсэн би мэдэрч байна. Би чадваруудаа ашиглаж байхдаа хэд дахин хурдан хөдөлж байна. Зэрэмдэглэх. Нүрийн нураа ичлээ. Бусад бүх зүйлийг зодож чаддаг байтал түүнд зөвхөн шалбархай л гаргалаа. Ингээд болохгүй. Ингээд болохгүй бол энэ өшөөг эвдэх л болно. Цуурсан хэсгийг онилох хэрэгтэй. Эвдэр broken down шок. Тэгэхээр чи миний бүтээлийг ийм байдлаар аргалах шив. Энэ бол 103 дугаар түвшний хүч. Ваа хөөрхий нялга шаал болчихлоо шүү дээ. За саяны хараалын үгнүүдийг мартаарай. Хүүхдүүд дүт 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 гэрээ чадвар захирагчийн эрх мэдлийг түгжлээ. Сурж болохгүй шүү миний уншсан саяны үгнүүдийг. Энэ тулаанд илүү хүчтэй болсон бололтой. Гайхалтай. Амлалтаа биелүүл. Ха. Шалгалт дуусаагүй байна. Харалта би зүгээр зогсож байгаа үсттэй. Яаралтай даалгавар эхэллээ. Би бол эцсийн шалгуур. Та заасан хугацаанд тайзнаа ялахгүй бол таны зүрх зогсно. Үлдсэн хугацаа 10 минут. Чи хэн юм бэ? Энэ бол тэнэг асуулт гэж би чамд хэлсэн байх аа. За яг уу би хариулъя. Би юу? Би бол системийн бүтээгч. Би бол системийн бүтээгч. Миний хариулт чамд таалагдж байна уу? Миний хариулт чамд таалагдж байна уу? 127. Хяналтын салбар ийшээ яваарай. Би ангуучдын холбоонд байсан долоон шилдэг ангуучийг авч ирсэн ч би энэ ангуучдыг сүүн ангуучид тус болохгүй мэдэж байгаа. Асуудал гарч магадгүй гэж бодоод л тэднийг авчирсан. Цохих, зочих эрхмээ. Энэ яаж та нар мэдрэхгүй байна уу? Энэ юун хүйтэн мэдрэмж вэ? Аймшигт шидэт шуурга. Ойр хавьд дайралтанд бэлдэж байгаа том бүлгэм байгаа юу? Тийм ээ, ангуучид бүлгэм байгаа. Эс зэрэглэлийн ангуучид нь байгаа юу? Чожийн ангууч болон Чай ангууч хоёулаа дайралтанд оролцож байгаа. Ангуучдын бүлгэмд яаралтай хамтран ажиллах хүсэлт явуул. Ангуучид бүлгэмд юм биш үү? Сун Жива ангуучаа чи яг хэн юм бэ? Who are you? Who are you? Me I me балаа авгаа мавгаа минь. <laughs> Тийм юм бодсон мэт түчигнэх. Гэж байгаа юм байна шүү дээ. Би бараг сая юу ч шүү мич байж. Сүкку тэр нь одоо юу гэсэн жишээлх юм. Маа. Яг уу энэ тэгэхдээ мангаг ярьдаг нэг залуу байлээ те. Ингэсэн чинь ингэдэг байхгүй юу, тэгсэн чинь тэгдэг байхгүй юу гээд. Тэгэхдээ яг вэ би та нарт гоё яг манга ч гэжтэй энэ webtoon-ыг тэр чигээр нь үзвэл гоё юм уу гэж бодоод байгаа шүү дээ. Вш. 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 Гайхамшигтай юм аа. Гайхширмаар юм аа. Чи миний төсөөлснөөс давж байна. Төсөөллөөс давж байна ёо. Ойрд уншаагүй энэ хэл амч яатсан юм бэ? Зодолдоод байгаа бололтой энэ хоёр чинь бас. Тэгтэл өмнөх ангиудын нээсэн тэр Fighter Ringy-г за цагш. Хүний эсрэг тулалдах юм сонирхолтой байна гэж хэн санах билээ. Чи өөрөө бүтээгээ үстэд нэгэ. Энэ нүрт амьдралдаа би хэзээ ч хүн миний өрсөлдөгч болж чадна гэж явсангүй. Бодож явсангүй. Сонирхолтой юм биш ээ. Тэр намайг 101-р түвшинд хүрмэгц ийш нь урьсан. Тэр миний түвшний дайралт намайг ялахад хангалттай гэж бодож байгаа байх. Гэхдээ би энийг хийж чадна. Бүтээгч ээ, чи миний ганц ч асуултанд хариулсангүй. Чи яагаад системийг зохиосон юм? Яагаад намайг тоглогчоор сонгосон юм? Дэлхийд юу болоод байгаа юм? Чи хариулт хүсэж байна уу? Ойлголоо. Хэрвээ чи намайг алдчихвал хариултаа авч чадахгүй гэж бодож байгаа байх. Өөрийн дайралт нэмэргүй. Чадвар захирагчийн эрх мэдэл идэвхжлээ. Чи зайнаас дайрах гээ юу? Нэмэргүй дээ. Тэр надтай адил чадвар ашиглаж байна. Тэгвэл холын дайралт ч нэмэргүй гэсэн үг. Чиний намайг алах эсэх нь хамаагүй. Миний бүхнийг зохиосон мөчид чиний авах бүх хариулт аль хэдийнэ шийдэгдсэн байсан. Пөө чи хэдийн юм гаргаад ирвэ. За нэг жад бай, нэг сүх байна, нэг сүх бай, нэг одоо нэг зангуул гэдэг юм да монголоор. Хоёр илд байна. За за. Чи яаж бүхнийг төлөвлөсөн юм? Чи яаж надад ийм хүч өгсөн юм? Манай хүн хутгаа л гаргаж ирж байна. Чи намайг сонсоогүй юу? Харин ч эсрэгээрээ. Би бол ердөө л тоглогч. Тоглогчийн түвшин ах системийн бүтээгч. Миний төлөвлөгөө бол төгс. Үлдсэн хугацаа 6:29. Надад цаг алга. Надад шууд дайралтаас өөр сонголт байхгүй. Үлдсэн хугацаанд хамтлаа тулалдацгаая. Өөст зоож өгч. Энэ юу вэ? Миний мэдрэхүй улам хурцолж байна. Би энийг хийж чадна. Илд жад цөхөөр сүх алах. Би мэдэрч байна. Түүний хөдөлгөөнийг. Тэр өөрийн хүчээр миний дайралтуудыг хааж бас болтож байна гэж юу? Бас тэр улам хурдан болж байна. Хэдий тэр хуурамч биш, хэдий энэ хуурамч биш намайг ийм байдалд орууллаа. Ойлголоо. Чамайг сонгосон шалтгаан байсан байж. Хэдий жаахан ч гэсэн түүнд байна. Чи бол ердөө л хүн яаж зүрхэлж байна. Үлдсэн хугацаа 3:45. 3:31 3:20. Захирагчийн эрх мэдэл идэвхжлээ. 3:15. Үлдсэн хугацаа 3:08. Памбай энэ залуу юу? Тэр үеийн үлдсэн хугацаа 2:21 3:11. Би ялагдлаа. Шалгалт дууслаа. Үлдсэн хугацаа 2:11. За за.